Сайн байцгаана уу? Нууцлаг хүүхдүүд байна. За, өнөөдрийн бичлэгээр би эргэн ирлээ. Вөө, баяр хүргэе. Өмнөх бичлэг дээр манай нарийн бичиг байгаагүй. Тэгээ бид хэд бас менежерийн нарийн бичиг болоод солигдсон байгаа. Манай захирал бол яг хэвэнд байгаа. Би editor байсан, эвлүүлэгч болсон. Яг зөв. Тэгээд Үгүй, чи editor. А, тийм үү? Эвлүүлэгч нь өөр хүн байгаа. Тийм. Манай Заки аймар эрсүүд хувцасласан байгаа өнөөдөр. Өнөөдөр хэд юм бэ? Явцгаая. За окей, шууд. За guys, би өнөөдөр уг нь би өөр хүнтэй үерхчихсэн байхгүй юу? Тэгээд тэрнээсээ салаад өнөөдөр энэний өнөөдөр гэж өчигдөр энэний юмтай үерхсэн байна. Энэний юм гэж манай камерамен. Тийм баг. Манай камераментэй үерхсэн байгаа. Нөгөө нэг ягаад та нар мэдчихэвэл нөгөө нэг сэгсгэр толгой те. Одоо бид Сега гэж дуудаад дандаа нөгөө нэг ийм шар юм хүрм өмсөд байдаг. Гэхдээ өнөөдрийн бичлэгэн дээр зөвхөн бид гурав л гарах болно. Яг зөв ээ. Эхлэе. За хэдэн бэ явсаа? За шууд. Цамцны цамцаа хаанаас хэдээр авсан бэ? За тэгвэл өмдөд нийт юм бэ? 25 000. 25 мянга. За 30 мянга хэдэн бэ? Өдрөлөнгөөс 30 мянга төгрөг. За 30 мянга өмд нь 25 мянга 55 мянга. За тан руу шууд явъя. За 30 нийт юм бэ? Зэрэгэлсэн. Төгссөн. Аа 35 байгаа. Тэгээ 20 болох хямдарсан байсан. Аа тийм үү, энэ доторх энэ доторх подволк нь хэд юм бэ? Бас байсан юм аа. Шорттой. Тэгээд энэ нь хэд байлаа да 40 50 мянга. За энэ эмгийн хэд юм бэ? За одоо энэ царай нь хэд юм бэ? Хязгааргүй. Аа за шууд одоо нарийн бичиг рүү оръё. Нарийн бичгээ энэ гадаахад хэд юм бэ? Энийг бол хамт бүжгийн хамтлагаараа 40 мянган төгрөгөөр хийлгэсэн байгаа. За энэ доторх подволк нь хэд юм бэ? Подволк нь Энэ аягүй гоё чанарлаг байна. Манай захирлын муу хувцас чанарлаг байна. За энийг болохоор эхлээд манай ээж өөртөө авсан. За. Тэгсэн чинь ээжд багтаад надад өглөгдсөн хувцас. За. Энийг одоо нэг 40 50 мянгаар авсан байхаа. Оо яана Закигаас нэг юм арчиж доторх тэркон юм оймс нь хэд юм бэ? За оймс нь хэд юм бэ? Энэ ягаан өнгийн оймс. 10 мянга. За энэ өмд нь хэд юм бэ? Өмд үү? Өмдийг 15-аар авсан. За энэ гутал нь хэд юм бэ? Гутал болохоор 25. За энэ тэркон уу? Тэркон хэд юм бэ? Тэркон 5000 төгрөгөөр авсан. За таны энэ 100000 төгрөгөөр хямдарсан байсан. Таны энэ үсний боолт нь хэд юм бэ? Үсний болт уу? Энэ үсний болтод нэг ширхэг нь 200 төгрөгөөр. За энэ ээмэг нь хэд юм бэ? Ээмэг үү? Ээмгийг 50-аар авсан. 50. За таны энэ зүүлтэн, за энэ зүүлтнүүдийг зүүлтнүүд надад өвлөгдөж ирсэн байгаа. Үнийг За надад өөрийг чи хэн гэдэг? Өөрийг нь намайг уу? Аа таныг одоо зарыг гэвэл хэдэн төгрөгөөр зарах вэ? Намайг уу? Намайг нийт 140 мөн өгчөө аваарай. Аа. За. За наашаа. Намайг авмаар байвал нэг хөөрхөн залуу нэр. Аа. Найз залуутай байж амьдарсан манай Заки. Хөөе, бичлэгэн дээр хүүхдүүд бас нөгөө нэг яг хүүхдүүд явж байхад бид тэдтэй засалтай маань таарад хөөе танайх тийм юм нэцэн байл шдээ, танайх ингээрээ тийм юм нэцэн байл шдээ гээд нөгөө ангийнхан манаас тэгсэн. Битэд заавал 100 subscribe. Тэгээд би яагаад ийм Аа нэрээ За байж. Нэрээ. Байж. Би яагаад энэ зам замсан гэвэл За хэдүүлээ алтан шагайг ширтээ. За би яагаад ингэсэн За манай яагаад ингэсэн бэ гэвэл хөөрхөн залуучууд намайг болгоочих гээ. Аа хэдүүлээ сарвч руу явж нэг нэгнээсээ ясалцсан. За байж андаа. Нэрээ надаас нэг юм харсан бол та нар коммент бичээрэй за юу. Намайг энэ нэг нөгөө хараагаад хараад удаагүй байгаа болохоор миний яг шинээр өөрчлөгдсөн юмыг мэдж байгаа хаа. Нүүр хавиасан шүү. Аа. Нүүр ингээ яг ингээд та дандаа Бид одоо бол бүгд мэдж байгаа. За guys. За би сая коммент бичээрэй. За. За ингэсэн зөө. Манай Би яагаад ийм малгай өмссөн бэ гэвэл хөөрхөн залуучуудаас нуугдах гэж өмссөн. Аа. За хөөе хөөе. Нэрээ дараагийн бичлэгээр Q&A хийвэл ямар вэ? Захирлаа. Манай бихэд болохоор нөгөө нэг хөвгүүд нь октоодынхаа нүрийг будаа, октод нь хөвгүүдийнхээ нүрийг будах гэж байгаа байхгүй юу? Тэгээд тех гэсэн чи би тэдэд одоохондоо яг будаг нь Үгүй, өнөөдөр уг нь нандаа авчирсан байсан. А тийм үү. Даан чи өнөөдөр бол би тэд үнэхээр завгүй байсан. Бүжигтэй. Одоо нэг хэдэн цаг юм уу минут. Минут. Одоо бид тэд нэг 30 минут юм уу 20 минут амрах. За тийм болохоор хэдүүлээ битэдийг амрангаа хүчилтэй тоглоцоо явцгаа. Guys, ер нь бол day in my life гэж орох байх шүү. Хэдүүлээ за юу энийг. Тийшээ очиж байгаагаар юу чи шүх гээд. За 1 2 3. За. Бичээд газартаа ирлээ. За тэгээд манай Заки бурхан болцсон. Чи ямар муу ярьсан юм бэ? Тэнгэр. Нөө оо сахиусан тэнгэр минь. Одоо тэр захирлын байгаа газрыг би нүдийг аниулж байгаарай. За чи нүдээ аньчих. За манай захирал яг одоо нэг ийм араншинтай байгаа. Намайг түлхээрэй. Түлхээрэй. За сүүлийн үед манай Заки нэг л ийм жоохон хайртай болсон байгаа. Би бичлэг хийхгүй гэдэг. За. Энэ дээр нь манай сургуулийн мерч байна. Тийм ээ. Мерч. За би заяа бичлэг хий зарим бичлэгэндээ ороогүй гээд аймар харамссан. Энд би ингээ бичлэг За манай захирал одоо биш үү өнөөдөр үгүй өчигдөр ингээ та намайг энэ 7 хоногт юм уу одоохондоо ямар хайртай байгааг энэ. Аа за тэгээ. Дараа нь би харингоо. Аа за тий. Чинийх шүү. Таных шүү. За Ариунгуу болохоор сүүлийн үед Би Ариунгуу гэхлээр намайг. Асуулт асууна би өөрөө очиж За чиний би асууч. За энэ 7 хоногт би ямар хайртай байгаа вэ? Чи юу? Тэгээ зогсоо. Чи юм уу? Аха. Би чамайг юм уу? Чи юу штэ? Чи нэг ээ Харин тийм би яг нөгөө нэг хүнтэй яагаа жоохон юм байх гэж бодсон. Гайх энэ болохоор гайхсан юм уу жоохгүй юу? За яагаад зогсоосон гэдгийг тайлбараа хэлье заяо. Ингээд одоо юунуудаа ингээд солиод исэн дандаа X эгүй өөр юм ярьж штэ. Ингээд бичээд бөжийн бэлтгэлгээ ядраа заяо. Тэгээд яж хат ингээ баахан баахан бид хоёр ингээ баахан баахан юунд явдаг болохоор жоохон ядарч байгаа. Тэгээд хүлэг цамцаг цэнгээд бүжиг. Тийм. Тэгээд хин манай Заки болохоор жоохон ядраад бичлэг мичлэгэндээ хийхдээ жоохон унжуу царай гаргаад байгаа болохоор би энчээ ингээд зогсоосон юм аа. За одоо Ариунгууг ажиллацгаая. За Ариунгуу энэ 7 хоногт шүү дээ. За би яач заяо. Би эхлээ яач дараа нь чи. За. Дараа нь чамайг. За Ариунгуу энэ 7 хоногт Жоохон жоохон энэ байж магадгүй. Энэ явж байж магадгүй. Тийм би жоохон ойролцоо байгаа тий. Байж байж би хараа. Энэ чинь одоо за байж нүдэн. Хоёр газар аваач. Аа за. За одоо би нүдэнийг харж ална. Уурсан уйсан хоёрын яг гол нь. Аа энэ үү. Энэ гэхдээ ямар сонин арга муу харагддаг. Тэгээ ингээд би ингээд камераментэй үерхдэг байсан байхгүй. Камераментайгаа. Аха тэгээд тэгсэн чинь тэр камерамен ингээд миний төрсөн өдөр 4 сарын 1-нд гээд инээд хэлсэн байх. Тэгээд тэр өдөр надаар тоглоод тэгээд би тэрийг нь тоглоом гэж хүлээж аваагүй шууд салъя гэд хэлсэн. Өвөг нь өөрөө надад салъя гэд хэлсэн. Тэгэхээр нь би нөгөө нэг ууг нь тоглоом гэдгийг над чи мэдчихэл байсан л та. Гэхдээ ганцхан удаа тэгээд салъя гэж тоглож байгаагүй. Тэгээд миний жоохон тэр үед бухимдалтай байгаад тэгээд би салж. Яг тэр үед тэр өдөр тэр өдөр нь жоохон загнуулсан байсан. Тэр өдөр нь жоохон загнуулсан байсан. Тэгээд би тэр өдөр асгартлаа уйлсан 4 сарын 1-нд инээх биш уйлсан өдөр болсон. За тэгээд манай найз залуу надаас салчаад манай Заки буюу захиралтай маань үерхсэн. Тэгэхдээ манай Заки бол албаар үерхээгүй. Манай өөрөө гуйгаад ерөөсөө ингэ төвөг удаадсан болохоор л үерхсэн. Манай Заки ийм сайхан сэтгэлтэй. Өчигдөр болсон явдлыг хэлэх үү яах юм уу? Өчигдөр бол гоё болсон баха. За мэ. За би одоо харж. За тэгээд бид хэд рүү ингээд бид хэдийн хувийн чатыг мэдчихэд ингээд бид хэд рүү баахан баахан тэнэг тэнэг асуултууд асуугаад байсан. Тэгээд тэрэнд хандаж хэлэхэд бол бид хэдийн хувийн чат руу битгий тэгж бичээрэй. Бичмээр асуумаар байсан байвал YouTube-ийн юу руу бичээрэй. Коммент хэсэгт биччихээ. Би тэд бол ийм YouTube-ээс ингээд нөгөө хүмүүсийн Facebook-ийг бараг авч болдог байхгүй юу? Тэгээд минийх рүү нэг одоо нэг миний нөгөө хийсэн нэг юм дээр чи нөгөө нэг нууцлаг охидын охин биш дээ. Тэгээ нөгөө нэг ягаад л би профайлээ сольсон юм аа. Яг тэрнийхэн доор чи чи нууцлаг охины нөгөө юу юм хүүхдээ биш дээ. Чи чи тэднээс хамгийн аймар нь тэгээ дээрээс нь хэнтэй үерхдэг юм бэ. Яг ямар ч байсан чи тэр нэг хэдэн хүүхдүүдээс нь л нэгтэй үерхдэг байх. Эсвэл single юм уу? Э э гэж баахан. Харин ингээд тиймэрхүү хувийн асуултууд асуухаа болимоор байна. Бид хэд бас өөрсдийн гэсэн хувийн орон зайтай баймаар байна гэж бид хэд бодож байна. Тийм болохоор ер нь бол бид хэд хувийн чат руу битгий чат бичээрэй. Бүх юмаа яг ингээд задлана гэж байхгүй шүү дээ мэдээж бид хэд тодорхой хэмжээний нууц угаасаа байгаа. Бүгдэнд нь байгаа. Аа. Тэр бол бидний хувийн асуудал. Надад нэг юм байгаа. Гэхдээ хэлж болохгүй. Аха. Битэд Ой guys, би найз залуудаа ч гэсэндээ нэг юмтай. Гой манайхаа хэлэхэд одоо бид ер нь дахиж хувийн асуултанд хариулахгүй. Би л та. Нээрээ би нэг нууц зайлчгүй. Тэгэхээр чинь тэрийг Катлагдаад орчих. Үгүй тэрийг үзчих юм уу? Зүгээр. За тасалчих за юу. Таслаарай за юу. Чи таслаа шүү. Би за юу. За битэд ингээд би өөрийнхөө нөгөө нууцыг хэлсэн байгаа. Гэхдээ та нартаа сонсогдохгүй. Аха. За тэгээд одоо хэдүүлээ гоё тоглоё. Битэд сагсны бөмбөг байсан бол тоглоно битэд бол. Би тэд волейбол сайн тоглодог, сагсч сайн тоглодог. За шууд. За Закиг харъя. За шууд явсан гэж. Би тэд ер нь аймар жоохон галзуу. Аа тэгээд гурван шидээд бөмбөг заллаа гурван шидээд явлаа. За нээрээ бид тэдийг нэг юм хэлэхэд бид тэд одоо ингээд өөрсдийнхөө зүгийнх нь царай гаргаад бусдын царайг оруулахгүй байхыг хичээдэг шүү. Ингээд за та одоо энэ хоёр бичлэг хийж их заяа. Одоо би тийм нэг хүн дээр очиод юу ачаад дээрээ тийм чи та түр зүрхэн энэ хоёртой бичлэг хийж байгаарэ. За би түр зүрхэн явж байгаа юу заяа шүх гэж. За 1 2 3. За манай нарийн бичиг авчлаа. Сагсаж байгааг хар. За гурван шидээ залаа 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 шидээ. Орсон. Бид тэд бэ Таки. Бид тэдийг яагаад нээрээ ингээ над руу нэг нэрнгээсээ хувь чатаар ороод ирсэн. Та нар яагаад ингээ дундаар нь бичлэгээ таслаад идэв ингээд идэв штэ. Хэрэг бид тэд ер нь бол олон хүнтэй газар бичлэг хийхгүй байхыг хичээдэг. Тийм ээ. Тэгээд битэд дараагийн бичлэгээр нөгөө нэг хөвгүүд нь охидуудыгаа будаад охидууд нь хөвгүүдийгээ будна гэд яриадсан штэ. Тэрийг байна уу? Эсвэл хэдүүлээ нөгөө юу бичлэг хийж андаа. Цакай, цакай. Нөгөө юу байгаа штэ. Нөгөө нэг сургуулийнхаа хүүхдүүдээс ингээ асуулт асуу. Тэрийг болохоор бид тэд болохоор миктэй болсныхаа дараа асууя гэж бодоод байсан байхгүй юу? Уг нь тэгмээр байна. Гэхдээ манайд нэг таньдаг эгч байдгийн. Тэгээ тэр эгчээс гуйя гэж битэд бодсон. Бичлэг хийгээд андаа тэндээс Хошоо. битээ бичлэг хийгээд. За, шөрк гээд яг дотор орж байгаад болцоо. 1 2 3. За guys, одоо бид нар бичлэгээ зогсоогоод part 2-ороо уулзъя. Манай нэг 10 юм уу 15 минутын бичлэг хийх гээд байгаа байхгүй юу? Ер нь тэгэж энэ бол хэтрэх гээд байна. Дандуудаа. За баяр. Ясаа. Би гов арлаа. Аа, байж. Йоо, андаа над За, part 2-оор уулзъя. Баяртай. За, тэгэхээр манай үнсэлтэй ганц авчих. За, баяртай. За 1 2 3 гээ баяртай манайхаа. 1 2 3 баяртай манайхаа part 2-оор уулзъя. Яа.